Охиндоо хэлэх хэдхэн үг байна. Аавыгаа сонсож байна уу? Миний бяцхан охин. Амьдралд минь учирсан хамгийн сайхан, хамгийн нандин, хамгийн эгдүүтэй хайр цацруулсан гүнж гэдгээ мэднэ биз дээ. Чиний миний инээмсэглэл, гуниг хураагүй цайлган нүд, өхүүрдэм жижигхэн гар хөл, томоогүй дэггүй айс зан гээд чи минь аав ээждээ, эмээ өвөөдөө, ах дүүсдээ ирсэн хамгийн том бэлэг юм шүү. Чи бол амьдрал яагаад ийм муухай юм бэ гэж аавыгаа гансарч байхад ирсэн гэрэл гэгээ, итгэл найдвар, урам зориг. Аав нь охиныхоо төлөө бүхнийг хийх болно. Өнөөдөр бол миний бяцхан гүнжийн амьдралын урт зам тохиох хамгийн анхны төрсөн өдөр. Яг л энэ өдөр шиг, яг л энэ цаг мөчид байгаа шиг бусдад сайн сайхныг түгээж, бусдыг хайрлаж, бусдад хайрлагдаж хичээнгүйлэн амьдраарай. Амьдралд тавтай морил аавын бяцхан гүнж. Одоо харин хайрт аав ээж, ах дүү, найз нөхөддөө хэлэх үг байна. Жаргалыг минь, гуниг зовлонг минь үргэлж хуваалцаж хажууд минь хамт байдагт баярлалаа. Балчирхан жаахан хүү, сахилгагүй тэнэгхэн дүү, томоогүй мангар анд, шооч хөгжилтэй ах байхаас минь эхлээд л аминасаа илүү хайрлах бяцхан ертөнцтэй, алдах эрхгүй аав хүн, хазаах нүүргүй өрхийн тэргүүн болох хүртэл хамт байсанд баярлалаа. Улиран одсон цаг хугацаанд хамт байсан шиг урсан ирэх цаг хугацаанд ч гэсэн хамт байгаарай. Миний охины төрсөн өдөрт хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.